ихэнх хүн тийм үлгэрийн юм шиг гайхамшигтай тийм одоо далд хүмсрийн орчин тийм гоё гэрүүл төрөөл, тийм гоё найзуудаар өрөөл, тийм гоё 10 жилийн багш таараал те одоо дандаа дээш нь татсан чиглүүлсэн юм биш. Ихэнх хүн бол одоо азгүй сөрөг ийм орчинд төрдөг байхгүй юу ер нь. Энийг ойлгоод одоо танд орчныг солих боломж ч юм байна шүү дээ. Одоо та хэдтэй 20-тай, 25-тай, 30, 35, 40, 45-тай. Дахиад 20 жил, 40 жил, 50 жил биш. Тэг яагаад сүүлийн 25 жил одоо таныг би гэдгийг чинь бий болгосон. Далд хумсрын чинь одоо юм сөрөг байдлаар ч гэдэг юм уу ямар байдлаар чинь нөхцөлдүүлсэн энэ орчныг carry хийж нуруундаа үрээд дараагийн 30 жил рүү явах гэдэг. Ингээл тайлал үүргэвчд хэрэггүй баахан хог нош авцсан үүргэвчэд тайлал хайж байгаа юм шиг хайчаач. Ингээ орчноо шинээр өөрийгөө бүрдэл. Энэ бол удирдах нэг айгүй чухал арга байдаг. Сэтгэл зүйчнэр бол энийг бас нэг ярьдаггүй. Яагаад тэгэхээр далд хумсар маань өөрөө айгүй тийм шин тутам гэдэг юм уу. Сэтгэл зүйн шинжилгээ ухаанд бол одоо дөнгөж хүлээн зөвшөөрж байгаа юм салбар байхгүй юу. За тэгэхээр нэг ийм юу гэж бодогдож байна. Би бол тэгэхээр бүх аргачлалуудыг яриаг ямар ч нэг аргачлал ярьлаа ш. За хоёрыг ярьлаа. Таних тулд ажил. За ингээд цаашаа явлаа. Орчноо дүгнэл ажил тэг шинэ орчин бүрдүүл.